Циркийн урлаг гэдэг бол босод урлагаас их онцлог урлаг юм л та. Ерөөсө хүнийг нэг л зах хязгааргүй сэтгэн бодох юм хүрээнд оруулж байгаа мэт. Яг одоо нарийн мэрэгжлийн одоо мэрэгчлэрээ мэрэгсэн мэрэгчлэлтэнгүүд бол циркийн урлагт орж ирээд хамгийн гол ойлгодог юм бол энэ ч би хязгааргүй сэтгэж болох юм а гэдгийг л ойлгодог. Тэгэхэд одоо яг мэрэгжлийн хэмжээнд циркийн урлагийг хөгжүүлж байгаа улс их юм бол нэг 10 гаруй байгаа. Циркийн урлагийг хөгжүүлээд ард түмэндээ толиулж байгаа нь 150 гаруй орн байдаг. Циркийн урлагийг нэг Оросын Google-тэй идэг Берменский музыкант гэдэг тэр дуун дээр нь гарахад бол бид нар хороо ертөнцөөр тойрон аялж аж аргалыг ард түмэнд түгээдэг. Ийм амьдралаар амьдэрсэн бидний хувь тавилан. Энэ бол бидний хувь тавилан аж аргал гэж нэг юм сайхан өгөхтэй дуу байдаг. Яг тэрнийгээр нь боддог. Тэгэхэд одоо яг мэрэгжлийн хэмжээнд циркийн урлагийг хөгжүүлж байгаа улс их юм бол 10 гаруй байгаа. Циркийн урлагийг хөгжүүлээд ард түмэндээ толиулж байгаа нь 150 гаруй орн байдаг. Энэ дээр орнуудаас бид нар 3 цагсаа явж байна. Энэ бол маш том амжилт. Маш том амжилт. Үүний хамгийн ууган үндэслэл нь бол циркийн сургууль гэдэг. Жинхэнэ боловсон хүчин, чадвартай боловсон хүчнийг бэлдэн гаргах гэдэг бол маш хүнд ажил. Энийг хийхэд бол бүтэн 6-7 жил багш нар хар багаас нь ахуулаад хүнээр хүн хийж, илүүлж, тохинуулж нүр их хөдөлмөр гэдэг бол ойлгомжтой байна. Тэгээ одоо хамгийн гол асуудал ингээд ийм том амжилттай яваад дэлхийд одоо жилдээ бүх монголчууд энэ тэнд тоглоход одоо 50000 гаруй цирк байдаг. Хувийн одоо нүүдлийн болон суурин циркүүд байдаг. Тэр циркүүдэд монголчууд мань таарад дэлхийд даяар таарад тоглоход бол жилдээ 15-аас 20 сая үзэгчдэд үйлчилж байна. Энэ ямар том сурчлагын том аппарат гэдэг нь ойлгомжтой байдаг.